бацхан миний анхны блог маань эхэлжээ. Тэгээд өглөө хүүхдүүдтэй өглөөний цай хийж өгөх гээд яг одоо галтагоноос та бүхэндээ минь хүргэж байна. За, манай хоёр охинтой том охин маань ерөөхдөө овёс сүүнд чанаа төгчөөр өглөөдөө бол идчихдэг. А бага охин маань овёс ер нь аюу муу иддэг учраас би өглөөд ер нь багтаа овёс өгдгүн хар талхтай өндөг мөндөг ч юм уу те бас нэг шарсан уурсан юм өглөөд өгч яхаар чанаа төгчдөг. Тэгээд элсэн чихэр багтай тийм юунууд борцог те тиймэрхүү зөөлөд өгчдөг. За ану өндөгөө дээр. Оо, миний охин цаагаа асуусан. За ээж нь арчаад үү. За миний өглөө болохоор би гэр бүлээс ер нь их тусдаг. Тэг хамгийн түрүүнд би одоо юу дий үссээ угаагаал усанд ороод нүрээ будчаад тэг нөхрийнхөө цайг хийчээд тэгэл маань хөр ажилдаа явандаа би хоёртойгоо үлдэн. Хоёртойгоо үлдэн тэгээд ойрхон ажилтаа бол би ерөнхийдөө алуу минь ахын ажилтаа бол ерөнхийдөө юу ядаг хоёр хүүхдээ ойрхон түгжээ авчдаг. Тэгэл манай хоёр нэг цаг маг бол болчихноо. Тэгэд ажиллаа амжилж байна. Манай охин ч дүүгээ харж идэг. Тийм мундаг анаа байгаа. За миний охин овёс өдрөө заяа. Энд нишигээ суучих гэж нотлож яа. Анама энийг идэрээ. Тэгээд хоёр энийгээ идээ. Дахиад ээж нь цай хийж өгөнгүүт тэрийг идэрээ заяа. За. Хоёр аявлаа шүү. Дангаа. Ану. Хөөе. Дүүгээ саараараа миний охин заяа. За. За тэгээрэ миний охин. За ингээд хоёр охин өвлдэйгээд гарнаа. Ямарсан манай хоёр бол нэг цаг бол байчна гэжтэй. Тэр гяс амжуулнаа. Бана. Чинцэн. Харин удахгүй. Одоо чам дээр орох чинь. А? Гайгүй гайг. Зүгээр зүгээр. За тэгэхэд маань хөрч үсэж байна. Үсчин болохлоор ер нь бол үсэм бол ингээл байнга ингээл гараал гас ороол эндүүдүүлэх ч юм уу те. Ямар нэгэн байдлаар янзлуулчихдаг аа. Үсэнд бол санаа зовдгоо. Тэр нь амар юм да. За манай нөхрийн ажил бол яг гэрээ ойрхон байдаг. Тэгээд ерөнхийдөө энэ хавьда бүх ажлуудаа зэгцлээд чинь манай хүүч одоо өдрийн хоолоо бол цаавал гэртээ ичдэг. Өдрийн хоол нь хийчээд ажлаа амжуулдаг байгаа. Тэгэхгүй болохоор бас эрүүл талаас нь ч юм уу те гэр бүлээ бодоод аль болох гадуур хоолтыг эрхэмлдэг үү? Ер нь бол тийм байгаа. Манай хоёр бол яг ерөнхийдөө бие даацсан. Манай том бол тий дүүгээ сахар чинь нэг цагийн хооронд бол ерөнхийдөө ажлуудаа амжуулаад ирэхэд дүүгээ сахараад идэж явах юм сайн бэлдээд өгвөл ерөнхийдөө дажгүй шүү. Тийм байдаг. Одоо сар шинэ гээд хүмүүс бас хөдөлгөөнтэй байх шиг байна. Манай үний хувьд бол тогтсон яг нуу цаг байхгүй. Яг одоо урд өдрний яриад хитэн цаг цахиалаа гавн тий яг тэгэл өглөө шүүд гардаг. Өнөөдрийн үед бол 9 цаг гэрээсээ гарсан байгаа. Тэгээд сая би хичнээн ямар ч цахиалгатай байсан, ямар ч л байсан урдуур нь ороод үсээд яд цогцоолаад гардаг аа. За манай энэ хайрт чарна гарцээдгүй. Ингээд л дундуур нь орын цан гараад ер нь манай нөхрийн ажил. Тэгээд тэр нь надад бас айгүй амар байдаг. Ингээл орчихно. За манай
хүнтэй байгаа учраас ажилтны байгаа охноор хальт үсээ цогцоолаад тэгээд бүтэр хацгаа. Ингээд ус маань бэлэн болсон. Одоо бүгдээрээ Ева салон руу явъя. Ева салон юу яаж байгаа? Хүмсгүү шивүүлэхээр цаг авсан байгаа. Тэгээд наанаас нь бас эр гэд нөө жимсний дэлгүүр байдаг. Тэгээд би ер нь бол хохтуудтай жимс тэгээд бас аарал тийм бүтээгдэхүүний голцоо өгдөг. Бас манай гэрт ер нь бол нэг чихэрний төрлийн ч юм уу тий ундааны төрлийн зүйл байдаггүй. Хамгийн сони юм бол манай том охин ч одоо 4 настай. Саяхан айлт ороод жуус хийж өгсөн чинь манай охт бүр гайхаас ээж энийг уух юм уу гэд бүр би нөө охт нөө хүүхдүүдтэй ерөөсөө тийм юм өгдөггүй. Бас нөгөө хүмүүс одоо часаргыг ээжүүд маш их хүүхдүүдтэй өгдөг тий. Баамсны хүүхдүүдэд бол часаргыг өгч болдоггүй юм байлээ. Яагаад тэгэхээр цусыг маш их төгөрүүлдэг тийм учраас цусны маш их одоо хүүхдэд тийм өвчнүүд тохиолддог. Тийм болохоор би чацаргыг өгдөггүй. Юу өгдөг? Арц ахиуха авчдаг. Тэгээ би одоо буцаж ороод бас өрн хайлна. Тэгээд ер нь бол тийм Монголд ахиугаар л хүүхдүүдэд хүмүүжүүлдэг өдөр тутмынхаа амьдрал ч гэсэндээ яг тийм зөвлөлүүдийг хэрэгэлдэг. Тэгээд бас би өвөө эмэгтэйг өссөн гэдгийг ер нь бол намайг хүмүүс мэднэ. Тийм болохоор ер нь миний одоо юу гэдэг амьдралын арга барилч гэх юм уу тийм хүүхдээ хүмүүжүүлэх арга барил эдгээр бүгдээрээ нэг жоохон тийм уламжлал тал гороогаа бас жоохон тийм хөвшин юм шиг гэдээ манай найзууд хүртэл намайг тэгдэг. За энэ нь миний анхны влог. За анхныхаа влогоор би өдөр тутмынхаа амьдрал болон өөрийнхөө амьдралыг харуулахыг хүссэн. За 2-3-аас их юм бол арай өөр зорилготой, арай өөр хэм маягаар явагдана. Магадгүй дараач хараа би юу гэдэг найзтайгаа нэг өдрийг өнгөрөөхөө танартай харуулдаг ч юм уу тийм ээ. Бид нөгөө нэг өдөр тутамдаа гэхдээ яг ингээд хүүхдүүдээ хараад байдаг ээжүүдтэй байгаа тийм ээ. Энэ бол байнгын бидний хийх ёстой зүйл бишээ тий. 2-3 жил энийг маш хариуцлагатайгаар аз жаргалтайгаар мэдэрчих юм бол энэ одоо хүүхэд харж байгаа гэртээ байгаа үйл явцтай маш олон эмэгтэйчүүд одоо юу гэдэг бизнесийн санаагаа олж авах тий. Өөр одоо юу гэдэг өөрийнхөө яг өөрийгөө яг мэдрэх би юу хийж чаддгийг тэрийг мэдрээд амжилтанд хүрсэн маш олон эмэгтэйчүүд байдаг. За тэгээд би групп дээр арай олон лайв болоо явуулдаг. Цочинтой лайв. Тэгээд манай та одоо лайв болонд маш олон амжилтанд хүрсэн ээжүүд оролцдог. За тэгээд ээжүүдээс ер нь бол ингээд сонсоход бүх хүмүүс маань яг би ээж болсныхоо дараа л одоо тийм энэ одоо бизнесийн санаагаа олж авсан. Ээж болсны дараа л би нэр ийм л юм чадах юм байна. Би энийг хийх ёстой юм байна гэж санаануудаа тэгж олсон гэж бүгд хэлжээсэн. За миний хувьд бол би яг ээж болцоод хоёр ойрхон төрсөн. Мэдээж сэтгэл зүйн хувьд бол бүгд л хямралд ордог тийм сэтгэл зүйн. Тэгээд би одоо охноо хоёр дахь охноо төрүүлжээд за би ямар ч юм гэхдээ би өөрийгөө тийм ээ завгүй байлгахыг хажуугаар нь би бас яг ингээд над шиг асуудалтай байгаа тийм сэтгэл зүйн хувьд хямраад байгаа тэр ээжүүдэд дөхөн болый гэсэн үднэс групп нээсэн. Тэгээ групп маань одоо 36-37 мянган гишүүн тий. Тэгээд маш амжилттай богн хугацаанд амжилттай явж байгаа групп байгаа. Тэгээд та нар маань ээжүүдийн болцоо гэд хахаар гараад ирнэ. Монголоор бичээд. За ээрэ жимсний төв ороод жимс аваад бүгдээрээ. За ээрэ гас жимс авчлаа.
Эватар чахлахаар ээгээд ээгээд эднийх гайгүй дайжгүй ерөнхийд шин жимс байдаг болохоор эднийдээс хогтуудтай жимс авдаг. Тэгэд гэр энд болохоор ерөнхийд бүх юм анчлаа энддээ л амжуулахыг бодно да. За ингээ эвагийнхаа гадаа ирлээ. Эва бас завгүй байна гэсэн. Гэхдээ нөө цаг авцсан учраас гайгүй байх гэж бодож байна. За бүгдээр хамтдаа эвээр орцгаая. За чимгээгийн маань влогийг үзэж авах хэд төсөөчүүдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр хүмсэг гэдэг бол нөгөө тухайн юм маш том илэрхийлэмж болд нь штэ. Эмэгтэй хүний бараг 60-70% илэрхийлэмжийг одоо илэрхийлж гаргана гэсэн үг. Тэгэхээр хүмсэг маань өөрөө маш том орон зай эзэлдэг. Өнөөдөр ямар дүр төрхтэй харагдах нь тэр илэрхийлэмж болгоныг хүмсэг өөрөө илэрхийлж гаргадаг. За доош өнөөд. Сиагхны элчинд хоёлоо хэлбрээ зурна. За бит хоёрын хувьд болохоор мэдээ алд болох тасаа зүрхсэн байгаа учраас одоо хэлбрээ гаргаад шивхэд шууд бэлэн болцсон байгаа. За нөө бурхнаас хүн хүн дөөрн гэсэн нэг үг хэлсэн хүмсгний нэг хэлбэр оошли. Одоо би амар уралтаа хүмсгтэй яж шив шолон гэдэг ч юм уу. Тэгэх нөгөө нэг боломж бас хэцүү байдаг учраас өөртөө өгсөн суурай одоо ашиглаад яавал илүү ихтэй хэн болгож болох вэ те. Хэрэгэ нэгдүгээрт гаргаж ирнэ гэсэн үг. За хоёрдугаарт нөө Монгол хүмүүс чинь ерөөхдөө жоохон шанаа томтой, хацар томтой байдаг учраас хүмсэх өөрөө жоохон орон зай нүүрэн дээр одоо орж ирж ийж илүү нүүрний хэлбэр засаж хэлбэрж ийж харагддаг аа гэсэн үг. За эхлээд хэмжилтүүд авнаа. Хэмжилт бол хамгийн чухал хэсгүүдийн нэг байна. Хэлбэр гаргалтаа гой гаргацсан хэмжээсээ зөв авцсан байхад өмсгөн маань тэгээд ямар ч асуудалгүй гой гараад ирнэ. За нашарч. За нүд хоорондын хэмжээсээр ер нь ол нормалаараа тохойн яагаас цээц буюу уртын хэмжээ нь ер нь гарч ирэх ёстой байдаг. Аа тэгээд хамрын голзаар хүмсгний эхлэл хамт нүдний төсгөлөөр хүмсгний сүүл хэсэг нь ойлгон байх гараад ирнэ гэсэн. Чичүүийн шивэснүүд бол 1 жилээс 3 жил, тэгээ арьсныхаа одоо бүтцээс шилт халаад 5 жил хүртэл хугацаанд тогтцод байна. Яг тэгэхээр олон устаа одоо энэ нэг технологийн стандарт гэж байгаа шүү дээ. Тэр нь одоо нэг пигмент гаргалаа гэхэд дерматологист тест буюу янз бүрийн тестээрээ хангагдаад дээрэс нь аль болох хүний нөгөө нэг арьсанд хор хөнөөл багтайгаар гараад 1 жилээс 3 жил одоо тослог арьстай хүмүүс эднэр бол ингээ байг пигментийг шингэлж идэг учраас удаан тогтохгүй. Аа хуурай арьстай ч юм уу те ер нь бол хэвэн арьстай хүмүүс нь бол 3-5 жил хүртэл байх жишээ нэг юм. Аа гэтэл хүмсгөө шивүүлцэрний нүүрэн дээрээ одоо маск тавьдаг ч юм уу, хими одоо гарманы агуулгатай тоссон бүтээгдэхүүн хэрэглэх ч юм уу те тиймэрхүү юмдэр бас ургуулт орох юм бол өнгөн бас одоо нөгөө нүүл хөдөлгөөрөнг илэгддэг гэдэг шиг ингээд нөгөө нэг моралын эдлэгдэлт орно гэдэг шиг л бас өнгө хэсэг маань хувраад явна гэсэн үг. За яг одоо шивүүлж байна. Айгуу гастай. Одоо нөгөө нэг техник технологи ерөөхдөө хөгжихийн ирээр одоо энэ үстэй мэд шивээс хийгдэж байгаа нь илүү одоо арьсны өргөтэй дээрэмс тохиргүй үнцэн арьсан дээр шивс чинь хийгдэж явж байгаа гэсэн үг байхгүй. Өнгөө нөгөө эпидермис тохиргүй өнгөө өрсөн дээр ч одоо амарч нөгөө тав үүсгэж хийдэг байсан дижиталар ер нь бол одоо нөгөө нэг хийгдгээ болоод аль болох натурал тий усны ширгийн дагуу эхлэл тойрог төгсгөлгээд хийгдэх нь илүү тийм юм болсон. Одоо бас нөгөө нэг охид төсөөчд мэн одоо энэ ээжүүд групп дээр бас яг нөгөө нэг охтуудтай ээжүүд байгаа шүү, тийм. Тэгээ дээрэс нөгөө охтынхон гоо сайханд анхаарж байгаа. Ялангуяа өсвөр насны охтуудтай ээжүүд эднэр бол
амар сайн анхаарах хэрэгтэй. Нөгөө одооны хүүхдүүд ч бас айгүй мейкап, нүур бодол эдгээр хийгддэг болсон. За тэгээ нөгөө хүмсгний асуудал амар их тулгардаг юм лээ. Өсвөр насны хүүхдүүд те. Тэгэнгүүт ч нөгөө тэндээсээ их чинь тэгээд нөгөө мууха бодхоор амар оурж болчихно гэл. Тэгэхээр нөгөө нэг яг байгаа суйранд нь одоо жишээлбэл солонгос японочдод эдгээр бол яг энэ хүмсгөө шивүүлчихтээ гэж хизэж харагдахгүйгээр амар тийм натурал өөрийнх нь ерөөхдөө нөгөө нэг хүмсгнийх нь дагуу амар юм хийлцсэн байдаг байхгүй юу? Яг тэр хүн тэндээ жижигхан. Тэнгүүд манай нөгөө одоо өсвөр насны охтууд бас тийм хөө шивээс аявуух сонирхож ирдэг болсон байна. Яалтчгүй нөгөө нүүрнийх нь тэр охины те илэрхийлэмж болж ингэж гарч ирж байгаа учраас бас яг охтуудаа ингээд нөгөө нэг ээж нэр амар сайн зөвлөгөө өгөх хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгэхгүй нөгөө нэг хүүхдүүд чинь ингээл дур мэдээ жоон том болоод ирэхээр бас янзэн бүрийн үйлс гаргана шүү дээ тий. Тэгээ дээрэс нь бас нөгөө илүүдл ус байна. Сугны ус гэдэг ч юм уу тий. Тэндээсээ ингээд нөгөө санаа зовдөг гэл. Тэгэхээр тиймэрхүү юмнууд дээр охтууд дээр одоо бүгд ээжүүд юм чинь тэгэл. Эртнээс л ер нь бол амар сайн зөвлөгөө өгөхч анхаарч явж явах хэрэгтэй юм шиг. Тэгээд дээрэс нь яг мейкап бид нэр бол бүр ингээд бүр мэдлэг болоод тий тэр хүний охтуудын заавал ингээд юу биш одооны охтууд бол бүгд л ингээд сурах хэрэгтэй зүйлүүд энийг болчихсон шээ. Сахан дээрээсээ хүмүүсгөө шивэлчээд одоо гэрлээгээ явна. Одоо гэрлээгээ явад хоёрхон цаг гарах хүлээсэн. Өлтөөцөн учраас ороод бас хаашаа бүтгэж байгаа учраас би өрөө явна. Таартаа бас өрөө хэлхээ ялхахын тулд өөрхөн арга аллаар хайж өгөх нь. Тэгээд өрөөд миний арга хайлт болоо бас би. Одоо сар шинийн үед манай бүрэг жиргэд хоёр модераторттой. Хоёр модератор маань юу хийдэг? Нэг нь бүгнийг сэтгүүлч гэж байгаа. Тэгээд нэг нь болохоор удаачиж хэзээтэй л юм бас модератор хийдэг. Тэгээд хоёр модератор байгаа яриад энэ сан шинийн үед ямархуу постууд орох ёстой тий. Бас өтөгчөөлтөө ямар ямар ажлууд ярих ёстой. Тэднэрээ бас тэгээд бас хоёр модератортой өөрөө тэнхээр юу бицгаа тий. Манай өрөөг өвлгөөдөө сэтгэлээр аюу гай өдөртөө өвчтэй. Одоо жишээндээ зарим үед ч юм арай лай болонгоо хийх боломжгүй ч юм уу тийм ээ. Тийм үед манай өөр хардгийн хэсэг нөгөө асаалтай танк шиг гэдэг шиг яг л нөгөө сэтгэлээр бүх юмудаа хийгээд өвддөг. Тэр нь надад өстой сайхан байдаг. Хэрвээ би ганцаараа юм дээр дөрвөө зүтгээд байсан юм бол 7-р сарын одоо тийм Өнөөдөр сарын дөрөвшөнд бид нэр 30 хэдэн мянга 40 мянга гişөөдөө нэг дор цуглуулж чадахгүй байсан. Тэгээд манай өрөөлөлт маш сайхан сэтгэлээрээ бүрдтэй. Одоо өрөөлөлт бол манай бүрдний гişөөд ч гэсэн бай. Айгүй гай ярэхээр ямар ч үсэл нэг хүсэл зорлогтой нэг хүмүүс нэг дор ингээд цуглуулсан. Гай яадаг. Ирэн болол тэм шээ ирэн давчхан танилцуулахад тий. За Эвахаас ирчээд одоо өрмөө хайлах гад байж гин. Би ингээд доор нь жоохон би угаасаа гэхдээ ер нь бол тийм нэг юу яадив. Өглөө усвал нэг борцаа чанаал. Манай охтууд ер нь борцаагаа уугаал, усаа уугаал тгээ бэждэг хэвгүй. Тэгээд өрөм хайлаа шар тосоо би өглөөд усаа уухаасаа өмнө ч юм уу эсвэл бол усаа уучаад нэг халбаг цэвэр шар тос би өөрөө ингээд уучдаг. Ер нь шар тос чинь хүний бүх бие организмд сайн. Тэгэд ер нь охтуудаа ингээд юу яадаг. Жоох ингээд нэг ханаа төрөх гээд ирэн штэ хөөхт тий. Тэхийн бол би сайхан ингээд бүлийн шар тосоор бүтэн биеийн тослоод
Тэгээд унтуулчдаг. Ер нь 3 орой ч юм уу тэгчээр ер нь хүүхд нэг носон гоожоод биеийн жоохон хямраад ирэхдээ ханиад нь зүгээр болчдаг. За тэгээд бас хүүхдийн гидс ингээ хямардаг штэ тий. А одоо яг жишээ нь ингээд нэг болж бүтэхгүй юм идчих ч юм уу тий. Тэр үедээ би юу ядаг? Сайхан халуун хайлмаг ч юм уу охтуудаа нэг халбаг идүүлчдэг. Тэгэхээр гидсний хямрал одоо янз бүрийн юм уужахаар тэр нь зүгээр болчдаг. Тэгээд ер нь гэртээ ингээл нэг зуны дэлгэр цагт ч юм уу ингээд гүзэнд ингээ хураацсан өрмнөөс ахихуй хэмжээтэй аваад таслаа таслаад ингээ хөлдөөчтөг. Тэгээл нэг одоо өрмөө дуусан гутай хайлал янз бүрийн одоо нэг бэлэн бүтээгдэхүүн гэдэг тий сосисок хямч гэдэг юм уу тийм зүйл бас авдаггүй. Тэгээд одоо өрм хайлмгаа талхан дээрээ тавиал хаяа би талхаа өөрөө барайл ч юм уу аль болох нөгөө нэг өөрийнхөө гараар эрүүл бүтээгдэхүүн тий хүүхд үр хүүхдүүдтэй ханижилтэй идүүлэх юмсан гэж боддог. Манай хань ч гэсэндээ ер нь бол янз бүрийн бас идтгөө тэр нь надад бас амар байдаг. Яг л одоо би нөгөө нэг юу өгөнд хэрийг л идэнэ. Тэгэл ямар сайндаа ээж одоо чимгээ хоёр хоолыг л идчихвэл тэгэл ер нь цадчдаг гэдэг байхгүй юу? Хүн өөр өөр л хайлт юм билэ хайлм гээд миний хувьд бол ингээл хайлцдаг. Зарим үед жоохон хуучин өрөн бол их гоё тийм шар гардаг. За шинэ өрөн бол шар гарахгүй. А гэхдээ ингээд хайлж тавьчаад хонуулчаад буцаж одоо ингээд тайруулахаа тавганд хийгээд халаах маягаар тэх юм бол айгүй их бас шар гардаг. Би зарим нөгөө нэг шинэ өрөм авчаад шинэ өрөмнөөс ингээд шар тос гарахгүй болохоор нь ерөнхийдөө тийгдэг. Энэ ч гэсэндээ баг ингээд шинэ өрөм учраас бас гарахгүй болол хэрвээ би шараа авахгүй гоё ингээд хонуулчаад дахиад ингээд одоо юудны тавгандаа хийгээд ингээд хайлаад ирэнгүүт шар гардаг. Тэгээд бас нэг юм хэлэхэд юу яд штэ манайхан аарцандаа болон өрмөндөө ингээд нэг гурил хийдэг тийм миний хувьд аарцанд гурил ерөөсөө хийдэггүй. Тэгээд юу харин өрмөндөө бол жаахан гурил хийчихдээ. Тэгтээ одоо зарим үед нөх бүхэл өрийн гурил ч юм уу тий. Тэгээд зарим үед зүгээр байгаа цагаан гурилнасаа хийгээд ч юм уу. Тэгдэг. Шоо. За ингээд тэгээд бас юу ядсан шүү дээ. Үзэн манай хүүхдүүд бас иддэг үү? Үзэмтэй хийчих юм бол манай нөхөр ч гэсэндээ яг ингээд энэ дотор үзэм хийчихээр айгуу тийм дургу байхад итгэ. Тэгээд би ерөөс үзэм үзэмгүй тийм ээ яг л нэг хөгшин хүмүүс шиг хүн шиг л юма хийнэ. Одоо ингээд орой хоол болно. Би юу яадаг? Одоо хоёр модератортойгоо жоохон юу яана. Группийнхаа талаар юм ярина. Тэгээд ерөнхийдөө юу яана да? Оройны хоолоо бэлдэн. За галын багсагчээ. Би өөр бас юм хайлмаг өрөм аруул дуртай. Манай хоёр ч гэсэндээ. Тэг гадуур нөгөө нь юу яасан байлээ. Айгуух тийм гурилтай ч юм уу нэг тийм ааруулнууд болсон. Тэгэхээр нь би өвөл манай гэр бүл 100 өвөл 100 аялдаг байхгүй наадмын үед нэг гэхдээ ерөнхийдөө одоо жилийн ааруулаа бэлтээд ирдэг. Сая бид нэр ар хангаа явсан төрөөжил тэгээд ар хангаагаар дайраад усаар явхдаа ерөнхийдөө ааруулнуудаа бэлтээд ирсэн. Тэгээд сая сар шинэ гээд ааруул энэ төр аваагүй угаасаа нөгөө манад байдаг учраас ингээд жаахан шар тосоо. Уусан манай тэгэл яг нэг хэрэгцээтэй яалтчгүй шар тосвол миний яг нэг амьдралын нэг хэсэг ус хоёр. Усаа би айгүй сайн уудаг. Тэгээд шар тосоо бол би охтуудынхаа эмчилгээнд ханиад хамуу те юу ээдийн тэр бүгдэнд нь би шар тосоо хэргэлдэг. Тэгээ хаяа би нөхдөө жоохон ядраад ч юм уу те
хүүхдүүд чинь нөгөө ойр ойрхон бид нар агаас л хэнд гаргаж чадахгүй тэрэндээ жоохон ядраад энтэр байх юм бол хүүхдүүдтэй гоё шар тосоор нь юу хийлгээд хуйшуур хайраад тэгээд тавиад өглөөр айгүй гоё ядаргаан тайлдаг. Бас сүүлний тосыг бас хүүхдүүдийн хаас арьс арчилгаанд хэргэлдэг. Бас нэг манай охин том охин маань цэцэрлэгт явахаараа жоохон ядрах гад идэх. Тэгээд би тэр үед нь бол яг ингээд 7 хоног би орой тасралтгүй сүүлний тосоор тослоод ингээд байхаар миний охин хамаагүй өөр болоод байдаг шүү. За тэгээд би ер нь сүүтэй цай тий. Тэгээд манай хоёр бас 13 би бас хөөгдөг. Одоо нэг одоо юм сүүлийн үеийн хүүхдүүдийн юу өтгөн маш их хатдаг. Энэ нь болохоор яг идж байгаа зүйлтэй холбоотой. Дээрэс нь за дээрэс нь болохоор хүүхдүүдийн нарийн бүдүүн гидсэн маань өөр эс хэлбэртэй байдаг. Манай том охины хувьд болохоор эс хэлбэртэй. Тэгээд өтгөн хатдаг. Тийм учраас би одоо хоол хүнсэнд маш их анхаардаг. Байцаа илүү өгөн, тий, ногоо илүү өгөн. Тэгээд шар тосоо өгөн. 13-тай шар тосыг зуураад тавьчин шар тосоор нь сайхан зуураад тэгэх юм бол өглөө тэгээ бөмбөлөг болгоо тавьчин. Тэгээл өдөр тутамдаа идчихэд юун сайхан, өтгөн сайхан гарчин. Өөрөө ч гэсэндээ ер нь төрсний дараа өтгөн хатаал ч юм уу, тий, төрсөн ээжүүд болгоо тийм асуудал үүдэх шв. Тэрэндээ сайхан шар тосоо хэрэглэн. Хэрвээ өглөө сайхан нэг халбыг босонгуудаа уучаад өтгөн хатна гэж байхгүй, арьс арчилгаа тий. Тэгэл би бүх зүйлд ер нь шар тус айгуу сайн. Би шар тусны ач тусын ерөнхийдөө мэдээллүүдийг групп дээрээ бас оруулсан л байгаа. Тэгэл миний нэг өдөр тутмын амьдрал ингээл ерөнхийдөө үргэлжилдэг. Тэгээд гэрээ ажиллаа хийгээл групптээ яг одоо хүүхдүүд манай хүүхдүүд чинь 3 цагт унтаад өгнө. Тэгэнгүүт яг групп дээр ясуудаг. Тэгээд төлөвлөгөөндөө оруулдаг. Энд 7 хоногт юу яах вэ? Тэгээд сэтгэл зүйч оруулах уу? Групптээ яах вэ? Их үг. Тэгээд байн гутас ажил гээд ахгүй. Орой 7 юм уу 8 цаг лайв хийхээс 1 цагийн өмнө хэрэвс утас барьдгүй. Би хоцсоо сухраагаад авчдаг. Тэгээл яг охтуудтайгаа ярилцдаг. Одоо нөгөө нэг хүүхдтэй яаж ярилцах вэ? Манайхын тэгдэг шв. Хүүхэд нөгөө нэг ингээд зөте яаж ирсэн ингээд юм хэлээд ойлгохгүй маа гэхтээ. Миний хувьд бол хүүхдтэйгээ ерөөсөө юу яадаг вэ штэ. Дээрээс ингээд хүүхдтэй тус сууж яхад нь тий ингээд дээрээс хөөй чи болохгүй техгүй гэж харьцаад байдгүй. Яг ингээд одоо нүдний хараан одоо яг битээ нэг төвшөнд байж аж хүүхдийг би бинийгээ маш сайн ойлгодог байхгүй юу. Тийм учраас яг нэг төвшин бит хоёр хүн байж байгаа л охинтойгоо ярилцдаг. За тэгээд ийм гоё шар тус гарсан. Энэ шар тусоо би дахиад шүүж авна. Шүүгээд яг одоо имчилгээнд хэрэглэх юм болохоор тусгай нэг юм савнт хийдэг. За өглөө уудгаа бас нэг савнт хийдэг. Ерөнхийдөө 7 хоногт би нэг заавал нэг өрөм баг хайлчаад байдаг юм аа. За заримдаа 7 хоногтой амжихгүй маа гэхэд би нэг сардаач юм. Тэ 20 хоногтой нэг ч юм уу. Элсэн чихрийг бас баг хийнэ. Тэгэл ингээд гоё болчдөг. Тэгээд талхан дээрээ тавиад идэнэ. Дээрээс манаа нөхөр айгуу дуртай, би бас дуртай. Тэгээд охтуудын маань энийг идээд бай халуун нарын сайхан идээд тахт гиз хямарна гэж ажил өрсө байхгүй. Тэгээд манай ээжүүд ч гэсэндээ тий хүүхдүүд нөгөө нэг гидсэн хямарж ийн тэгж ийн ингэж ийн гээл тэрнийхээ оронд сайхан халуун хайлмаг өгчих юм бол илүү зүгээр. Жишээ нь манайх тийг анд гэдэг Япон тий Солонгосны маш олон тийм ашигтай бактери байна гэдэг. Ашигтай бактериуд бүгд тийм ий тэмдэглэгээтэй байдаг. Гэхдээ ий тэмдэглэгээ маань зарим нь үедээ нөгөө нэг юу яцсан мэдээ зөвшөөрөгдсөн ий тэмдэглэгээ гэж байдаг те. Гэхдээ би ий тэмдэглэгээ л бол ий тэмдэглэгээ гэсэн үзэл бодолтой. Тэгэл тэрийг л хэрэгэлтгүү. Тэгээд хайлмаг маань ийм гоё юм байна. За ингээл манай хоёр хайлмаг идчихин те. Маа нуу халангой. Алаа гэчих юм. Ана идэх юм өмнө охин. Идэх юм уу за.
ямар энэ? Гай агаас дээ. Туртай юм байна. Туртай юм наагаас дээ. За тэгээд ээжүүд та нар маань бүгдээрээ те ингээд аль болох хогтуудтай ирүүл те Монгол ахын цагаан эдэгээ голцоо хэрэглээрэ гэж миний хувьд урайлж байна. За ингээд дараагийнхаа влогоор та нартайгаа зочинтойгоо болзоотой хөгжилтэй на бас тийм гоё дугааруудтай уулзах болно. Тэгээ дугаар бохон бүхэн өөр өөр өнгө аястай, өөр өөр төрхтэй байх болно. Тэгээд анхны дугаар маань ийм байлаа. За манай хүмүүстээ баяртай гэрээ, манай хүмүүстээ дандаа баяртай гэж, хангахаа баяртай гэж.